асуулт зөв хариулт нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Замцхан нуу тавханд бэлтгэн хүргэдэг 100 асуулт 100 хариулт нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын их хурлын гишүүн Сундун Батуулт хүрэлцэн ирж олцож байна. Сайн байна уу танд өнөөдрийн мэндийг хүргье. Сайн байна уу өнөөдрийн мэндийг. Юу нэг юм бидний улсыг хүлээн авч нэвтрүүлэхэд мань оролцож байгаа танд маш их баярлалаа. За баярлалаа. Альва нэгэн нэвтрүүлэг маань өөрийн гэсэн зорилт байх шээ. Бидний бэлтгэж байгаа энэ хүн нэвтрүүлэгт маань оролцож байгаа. Хуу хүн талаас нь гаргаж ирэх хэлчихэдэг. Таны нэвтрүүлгийн эхний хэдэн асуулт нэвтрүүлгийн маань уламжлал болсон. Таны товч танилцуулгууд байх бол. Ингээд хоёулаа өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлэе. Таны хамгийн ихний асуулт. Таны нэр. Сундын Батлалт. Таны нас. 46. Таны цус нүглэг хэд байдгийм бол? 1. Таны биеийн өндөр боломжийн 72.85 кг жинтэй байна. Таны шашин шүтлэгийн хувьд уламжлалт боддын ш. Та гэр бүлийнхээ танилцуулаач. Би эхнэр 3 хүүтэй. Манай эхнэр Гомсрынгийн дагаж аргалт гэсгөө. Ер нь бол эмч мэрэгчлээ. Одоо бол хувийн бизнес эрхэлдэг. Арга гэрээ авч удаа гэх юм уу. За манай 3 хүү байна. Том хүү маань одоо төр болд гэдэг хөө. Одоо Австралид мастер амгалахар сурч байгаа. Дунд хүүн мөнх болд дунд сурч байгаа. Баг нь эрхс болд хөрөвтэй. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байна. Таны хувьд таны хэлэх дуртай үг ямар үг байдаг юм бол? Яг хөө ер нь би зөв санаа зөв бол заяа зөв гэж хэлэх дуртай л да. Гэхдээ тухайн нөхцөл байдлаас хамаарат янз бүр үг орж ирдэг. Гэхдээ би монголчуудын зүрцсэн үгийг бол айл тэнд үндэснээс илүү тийм ухаалаг сайхан ямар ч амьдралын нөхцөл байр байсан зөвлөнгөө тохиолцсон үед харьцуул айлчдаг маш сайхан юм зүрцсэн үгийн сантаар төмөгж өгдөг. Тийм учраас тухайн үед бол их үг орж ирдэг. Ялангуяа манай дүүнэр та их зүрцсэн үг хэлэх юм идэхийн ерөөсөн сонсоогүй хэлэх юм гэдэг. Нас ашигтсан энэ бол молширх байлгүй. Өшөөл улам олон хэлэх баг. Тий. Согтурулгунда таныхаар юу вэ? Юу гэнэ? Согтурулгунда. Аа. Энэ одоо байхгүй байж болохгүй зүйл тийм. Тэг хүн төрөлхтөн би үүссэн цагаас л бол согтурулгунда байсан. Альва арт хүмүүс болгонд өөрийнх нь үндэсний ундаа гэсэн манад бол шимээ арх. Айрагт орохгүй тахалтай. Энэ бол нөгөө хүн төрөлхтөнтэй яагаад зүг би болсон бэхлээр оюун ухаантай төрсэн. Тэгээд хүн төрөлхтөн бол аливаа асуудыг шийдэх гэж төрсэн. Тэгэхээр метролын проблемын хажуудасаа энэ зайлшгүй дагалдас гарч ирэх зүйл байсан юм болоо гэж бодож байна. Энийг яаж хэрэглэх үү гэдэг нь тухайн ард түмний соёлоос хамаарна. Та ямар мэдрэгчтэй болоё гэж боддог юм бэ? Би бүр хүүхд тогтоо бол геологч ч юм уу, биологч ч юм уу тийм мэдрэгчтэй болоё гэж боддог. Яг чин гадуур тэнэд уул хадаа тэнэ явж байх надад их сайхан санагддаг. Бэс шинийг эргэлхийлж хайсан тий. Тэгж их мөрөөддөг гэсэн. Гэтэ хүн бол ер нь би бодоод байгаад айгүй олон хүнтэй уулзахад ерөөсөө өөрөх хүсэм мэдрэлийг эзэмсэн хүн бараг байдаг шүү дээ. Хацтай нүдлээ эзэмсэн шүү дээ. Та яг ямар зан характертай юм бэ? Би их зөөлөн гэж боддог шүү дээ. Хүмүүс ч надад тэгж хэлдэг. Би надад тийм хурц тийм зөөл гардаг. Би зөөлөн хүн юм уу даа гэж боддог. Таны хамгийн дуртай спорт ямар спорт вэ? Одоо спортыг яг тийм төрөл зүйлээр хичээлдэг гэж бол би хэлэхэд хэцүү. Зүгээр яг хөө спорт гэж хэлэх юм уу? Мэдээж миний сонирхдаг зүйл маань бол хурдан мөр. Манай аав бол Монгол Улсын хамгийн анхны алдарт манлай яж дорно сондой гэдэг хүн байсан. Тэгээ бид нар чинь дөнгө 5 нас 6 нас тугасаа мөрөнөл. Тэд нар спортод дургүй байхыг харахгүй болж. Одоо өсч хүмүүс юм да хүмүүс юм байна. Тэгээд одоо би ч нөө аймгийн төвдөр өссөн. Тэгтээ бас хөдөө зун гарчдаг байна. Чи дэ хатуу төвдөр гарчдаг гэсэн. Тэгээд аймгийн төв хүмүүстэй айл төв хүмүүстэй айл одоо заалан тоглоал сакс хөг. Тэгээд тах тийм боломж байсан. Дандаа л морь мал дээр байж таарх юм да. Хүүхэд багнаас бол хурдан морны дэлдээр л өнгөрчтэй. Тий, ерөөсөө бид нөр ухаан орох цагаас л морин дэлдээр
Тэгэл 10 дугаар анги төгсөлтөө тууж цун бол төрсөл хөдөө морин дээл одоо 6 сарын 1 ингээл мордмор барьж эхлэв шүү дээ. Тэгэл наадам өнгөртлөн чинь бүтэн 45 хоногийн турш ер нь бол тухайн айлын амьдрал бүхэлдээ тэр мориний төлөөл байдаг ус. Та хэр стрессэнд орж байна? Хэрвээ стрессэнд орвол яаж гарч байна? Би ер нь бас их тайван байсан. Хүүхд тогтаач нэг тийм тайван байсан. Залуу үедээс манай их надад хэлдэг байхгүй. Чи бас их тайван байсан гэдэг. Би улс төрд орж ирснээс хойш бас тийм байдлаар алдсан гэж байна. Би тэний стресс байх гэж. Бодตก ялангуяа засгийн газрын гишүүнээр ажиллаж явах явцад бол маш их олон үүрэг даалгавар зэрэг зэрэг гүйцэтгэх зайлшгүй шаардлагатай. Улс төрийн олон сорилтуудтай тулгардаг. Тэр бүхэн бол бас хүнийг нэг стресс төглөх санаа зовнох байдалд оруулдаг тийм зүйл дээ. Тэгвэл нүлээх одоо бол бас хэм түргэн ууралдаг тийм хүмүүс болцсон байна гэдэг надад ойр дотны толсууд хэлдэг. Стресс гарах арга зам бол ер нь бол хөдөө очиод хэдэн мал дээр очдог ч юм уу хүүч ээж нэгэ байхад ээж дээр очиод байж хатал хүний стресс талигдвал их хотод байгаад дууж идэх судаг ч юм тэгээд стресс талигдна гэж байхгүй л дээ улмал стресс гэх юм. Та ямар үед өөртөө их таалагддаг? Ер нь хүн өөртөө таалагддаг уу юм гэсэндээ би бол дандаа шүмжэлт ханддаг. Хүүхд байхасаа л надад тийм зан дутуу байна. Ингэх хэстэй юм уу гэхтэй. Одоо ч надад өөрт маань надад би ч ийм гоё юм байна шүү, ийм сайхан юм байна шүү таалагддаг юм баг байхгүй. Хэрвээ цаг хугацааг буцаадаг машин байсан бол тэр машинд суугаад хаашаа хідэн он руу явах вэ? Далаад 70-80 оны цаг руу явах хэрэгтэй. Миний хүүхэд байх үед л хүн болгон тэмээд байх аа. Хамгийн сайхан үе санагдаж байна. Яг тэгвэл эцэгтэйгээ тэгээд хүүхэд бол дандаа өсөлт мөрөөдлөөр дүүрэн байдаг. Тэгээд би ингээд бодох тэр үед бидний өссөн нийгэм бол яг өнөөдөр хүмүүс янз бүрээр ярьдаг. Бараг л одоо энэ сүүлийн үеийнхэнд бол ер нь аимшигын юм байсан юм шиг л одоо тийм үзэл сурталт тохиолдож байгаа шүү дээ. Тэгээд миний хүүхэд нас хамгийн жаргалтай үе. Тайван, эрүүл агаар, орчин цэвэрхэн, нийгэм өөрөө стрессгүй гэдэг ч юм. Тийм учраас би тэр үе рүүгээ буцчих. Та ямар гарах зорддог вэ? Би блокер. Нокэй хийдэг гэсэн. Одоо блокер. Таник одоогийнхоо ажил мэргэжлийг солигвол ямар мэргэжлээ солих вэ? Мэргэжлэлээр зөв би хөтлөгч болох юмсан гэж боддог. Би телевизэн шоуд ярилцлагын хөтлөгч их сайн хийх байх гэж би өөрөө боддог. Сэтгүүлч юм уу даа. Эгүүл би яг хөдөө очиод нэг тийм байгаль хамгаалагч ч юм уу, ам амтантай харьцдаг, мал ах ажгуутай харьцдаг тийм өөрийнхөө өссөн байдлаар амьдэрдэг тийм мэрэгжил сонгожулна. Өнөөдөр хэлдэг. Одоогийнх бол таних уст төрч шүү дээ, тийм ээ. Уст төрч мэрэгжил гэж байгаа шээ. Уст төрлөө нэг орсон хүн гарч чадхаа болчдөг аа хэм бил. Гарч чадах уу? Чадна. Би бол хизээж гарч чадна. Би угаасаа энэ рүү одоогийн хүмүүсийг зүтгээд идэхтэй айлах зүтгэж ерөөсөө ороог. Би зүтгэж ерөөсөө ороог. Би бол сургууль төгсөөд нутгад очиод ажилласан. Төрийн захиргааны ажил хийжсэн. Би маш сайн ажилласан. 20 хэдэн настанда. А тэгээд надад нутгийн ард хүмүүс маань итгэсэн. Тэгээд энэ Монгол төрд төлөөлүүлэхээр намайг сонгосон. Тэрнээс би одоо энэ араас хүү хатангуугаар чим улс төр өр хөөцөл төр явсан зүйл байхгүй. Тийм учраас би бол миний улс төрийн заманд бол арай өөрөө л хэлмээр. Унтахын өмнө юу хийвэл илүү сайхан тайван унтаж амар чаддаг вэ та? Салхинд явсан л багтаа. Бодчих юм. Гэтэ тэгж боддог хэрнээ би юу? Явж чаддаг уу? Магадгүй интернет хуцаа ухаж байгаа ч юм уу эсвэл телевизсэж байгаа. Үнч тэр бол тамгийн буруу зуршил гэж байна. Уг нь бол нэг унтаас 20 минут сайхан салхинд байж чад. Амрах юм бол эхлээс сайхан амрах юм байл гэж боддог. Таны хамгийн сонсох дуртай дуу ямар дуу юм бол? Би залуудаа 20 хэдэн наснда Монголд анх ингээд юу яжлаа. Олон сувгийн телевиз нэвтрээ сонсрын антенар телевизээр үдэж очлоо. MTV телевизээ анх Сингапурын салбарт нэвтрүүлэн Монгол цацагддаг л.
Тэгээд өнгө сургууль төсөөлсөн аймаг дээр тэгэл телевизийн антенныг янзалж байгаа л ингээл Шинжэнг MTV суг үзээд очдөг гэсэн. За оюутан байхад бол мэдэр модерн тактинг хамтлагийг бол их сонсдог гэсэн. Одоо бол миний сонсдогдоо бол илүү тийм сонгодог маягийн сах айцууд ч юм эсвэл аягүй сайн зохиолын дуунууд ч юм тэгээд тэр тийм болчдгийм байна. Хүн бол насных байдаг юм болоо гэж бод. Тэгээд одоо бол би өөр таалагдсан хамгийн сайхан одоо тийм айцуудыг сонсох дуртай. Зөв хэний дуу дуртай. Чулуугаа хүмүүх. Хэн бэлээ? Хөгжмийн зохиолч. Аа нөгөө Фени хаанер. Улаан Фенис нэрийг олцсон. Мөнх чалгаллаа. Хүний хувь тавилан цаашаа явах зам л яг юунаас хэрхэн яаж шалтгаалт юм бэл? Би бол эцэг ичээвэл заяа ичээн гэж хэлэх дуртай бас. Гэхдээ энэ бол бас зөв. Ягаад гэвэл ерөөсө би ингээд зүгээр хүлээгээ суугаад байх юм бол хизээч мөрөд ирэхгүй ш та заяа юм уу? Сайн сайхан амьдрал. А гэхдээ би хүний зурсан зураг төрсөн өдрийн төөрөгийг бол байдаг гэж үздэг. Заримдаа ингээ хүмүүсийг хараад тахад чиний хичээгээд болохгүй юм уус байдаг байхгүй. А зарим асуудлыхад бол үнэхээр яац юм бэ гэмээр ингээ сайхан говтойлон зөөсөн байдаг. Тэгээ би бол нэгдүгээр төр гарсан гараг төрсөн өдрийн төөргөөс хамаарна. Хоёрдугаар хүний хувь бурхнаас өгсөн хувь тавилан хамаарна. Гуравт хамгийн гол хүчин зүйл нь хүн өөрөө хичээх хэрэгтэй. Өөрийгөө өөрчилж төрсөж байгаа зүйлд хүрэхийн тулд маш олон зүйл юм бас юу эрсдэл золиос гаргаж ийм юм даурдаг. Тэрнээс зөв зүгээр байж хаад сайн сайхан болчдаг юм уу? Байдаг. Өнөөдөр зөв ингэ харж байхад бол манай залуучдын хувьд бол бас ингэдэг зөв зүгээр байж хаад юмд хүрчих юм шиг, зөв зүгээр байж их мөнгөтэй золгочих юм шиг, зөв зүгээр байж нэр хүндтэй болоод сайн сайхан амьдрчих юм шиг ч юм уу? Иймэрхүү байдлаар хандлах зүйл байдаг. Сохор хувьд тавьд итгээд байгаа бодол. Тийм бас байх эсгээ. Мэдээж бас нэг үг гэдэг чинь тэ. Сайн явах санааных сайхан төрх заяаных. Таныг хамгийн сайхан ад жаргалтай байсан үеүүдээсээ дурсаач гэвэл та ямар дурсамж ярих вэ? Бас хүүхдийн дурсамж ярих багт. Ер нь би өөрийгөө боддог юм аа маш азтай төрсөн гэж. Миний амьдралд ер нь дандаа сайн сайхан зүйл байсан гэж би хэлж болно. Ер нь бол би бас их сайхан хөв тавлантай байна гэж өөрөө бодож өгдөө. А мэдээж одоо миний амьдралын үе бол мэдээж хүүхэд насны үе бол хамгийн сайхан үе байсан гэж автаа байсан. Миний аав бол бас их ажилсаг тийм хүн биш. Ээж маань бол аав маань нутгсанд нэр хүндтэй ажилсаг тийм хүн байсан. Ээж маань бол хүүхдүүдийнхэн төлөө бол бүгдийг зориулсан тийм эмэгтэй байсан. Тэгээ би бас Монголын радиогийн нэг нэвтрүүлэгт оролцоод ээжийн тухай нэвтрүүлэгт явах удаа сурвалжч надаас ярилцлага авсан байхгүй. Тэгээ тэр нэвтрүүлэг маань сүүлдэн тэр Монголын радиогийн 7 хоногийн хамгийн шилдэг нэвтрүүлэг болсон гэж сонсч байсан. Тэгээ би ээжигээ хүүхд байхдаа хамгийн одоо миний ээжээс ийм сайхан ийм илүү над таартай үн дэлхийд төрн байдаг болоо гэж боддог юм байсан. Тэгмээс тэр үеэс 2 дугаар гэр бүл зохиогоод анхны хүүхдтэй үлгэдэж авах үе, ажил хөдөлмөлтэй гараад амжилт гаргаад байсан тэр үе. За мөн ард улсын ихтгэлийг хүлээгээд улсын хурлын гишүүнээр удаа дараа сонгогдж байсан тэр үе хамгийн яаж аргалтай байсан. 2 дугаар хүний ихтгэлийг аваад хүмүүс надад итгэж хандж байгаа байдал нь надад бас их ачаал үйлгэлдэг. Тэгээ би заримдаа хэдийг улс төрчийн ажлаас салахдаг ч гэсэн хүмүүс надад итгэж байгаа ихтгэл халуун 7 өөр юм сэхэн мэдэрхээр бол надад их ачаалтай санагдав.